Улсын хурлын чуулганаар хилцэх асуудлуудад намын бүлгүүд завсарлага авлаа. 8% зээлийн төлөлтөнд өөрчлөлт орохгүй. Монгол Ардын Хувьсгалт намын даргын их баярыг шатар сайдад нэр дэвшүүллээ. Шатах үйл ажиллагаа идэвхтсэн байна. Монгол Ардын Хувьсгалт намын найрын бичгийн дарга шарад орчийн ам ажил 2 нь зөрсөөр байна. Насаар нь толгооны өвчтөө болохгүйгүй бол хүүхдийнхээ дулаан хувцлалтанд анхаар. Монгол Улсын төрийн түшээд хүний эрхийн салбарт хөрөнгө оруулах сонирхолгүй юу? Хаус Батар дүүргүүдэд шийдлийн шинжилгээний аппарат 7 хоногт тарана.